За хай. Дахиад нэг vlog ын тэгш дээ. Дахиад нэг vlog эхэлж байна. Ээжтэй хамт киноны нээлтэнд явах гэж байна. Тэгээд тэрнээс өмнө бид хоёр л нүүрээ будчихсан. Одоо ээж үсээ янзлуулна. Тэгээд хувцсны газар очиж хувцсаа аваад тэгээд нээлт нь бол Зайсан хил дээр болно. Тэгээд тэнд бас Мэндээ ирнэ. Ямар кино нээлт вэ гэхээр Exodus Production-ы Хөөрхөн ээжтэй охин гэдэг кино байгаа. Тэгээд 6 цагаас нээлттэй. Одоо бол бараг 5 болох чинь тэрнээс өмнө хамаг юм амжуулаад тэг явна. За, нөгөө нэг Smile boutique дотор ороод ирсэн. Тэгээд нээлтэнд явах болохоор яа, энэ ямар гоё юм бэ? Энийг сонголоо. Аймар гоё харагдчих. Пүүзэн дээр болохоор би өчигдөр өшигтэй гутал өмсөөд хаширсан. Тэдний аймар гоё гоё юмнууд байна. За, ээж болохоор ийм гоё бараг пальто юм шиг юм пиджак сонгосон. Тэдээс ийшээ ирээд хараарай. Бүр аймар гоё гоё боломжийн үнэтэй. Ёстой гоё. Ёстой гоё таалагдчихна. Хаягийг нь болохоор би та нарт зааж өгье за юу. Их дэлгүүр байгаа биз. Их дэлгүүрийн бүр яг зүүн талд за юу. Нара Smile, энэ хажууд нь болохоор Мөнгөн гоёо гэж байна. Энэ зоогийн газар байна. Тэгээ Smile boutique. Энэ дотор шүү манайхаан. Ороод ингээд сонирхоорой, бас хүүхдийн хөөрхөн хувцснууд идэм мэлээ ингээд. 5 өнгөрсөн болохоор бид хоёр одоо хүлээ үсээ гэлээ янзлуулаад тэгээс. Fuck. За, ээжтэй Зайсан хил дээр хүрээд ирлээ. Өдөржингөө ч гэж. Баахан юм босоор байгаад бүр харахгүй болчихлоо. Одоо бүр 6:30 өнгөрч байна. Юу ч гэсэн эхлээгүй л байгаа юм шиг байна. Одоо энд бас Мэндээ ирж байна гинэ. За, тэр явж байна. Хүү, тэр тод зогсож байгаа хэн бэ? Мэндээ байна. Сайн байна уу? Өөр vlog ны эзэн мөн үү? Йоо, аймар түгжрэлтэй байгаа. Энэ бол арай эхлээгүй байгаа юм байна уу юу? Сайн уу? Ээжтэй охин хэмээх нөгөө гарч талархснаа илэрхийлье. Нэгтгэн ингэж сайхан уран бүтээлийн гарч байгаа энэ кино бас их онцлог. Ингэж л үзэх юм байх шүү дээ. Миний За, бид хоёр энэ нээлтийн үйл ажиллагаанд явж байгаа хүмүүс юм идчихье гэж бодоод юм идэх гэж сууж байгаа. Мэндээ аймар шинэ жилийн уран бүтээлтэй харагдаж байгаа. Нэг аймар том л юм хэлбий гээл. За, хоол минь ирлээ. Мэндээ явах юм чи мангар их ирчихлээ. Бид хоёр ойр хоолны vlog хийх юм аа. Юм идээл яваад. За, кино руугаа орж гин. За, малгайгаа өмсөх ингээд тавьчих. 13 мөн үү? Мөн л юм шиг байна те. Бөө таньдаг хүмүүс шүү дээ. За, юу вэ? Гадаа тааралдсан, дотор дахиад тааралдсан. Ийм үсэн дотор тааралдсан гэсэн бол гадаа дуугардаггүй ч. Дуугардаггүй байж. Жи жи. Э Сайн байцгаана уу? Баярлалаа та бүхэнд. Инколто. Инкол доктор. 나, 진짜 나. Яах гэдэг вэ? Энэ vlog ны гол дүр би болчлоо. Асуул шүү. Асуул алж шүү гэсэн. Би тэгж юм ярьдаггүй шүү. Манай vlog ыг ядаж ш. Ер нь 13-аас 16 насны аймар олон хүмүүс үздэг шүү. Үу. Тэрийг яриач. Нээрээ сонноос яг түншигт орсон Аки бид хоёр IGX Entertainment гэж entertainment байгуулсан. Тэгээ тэрнийхэн 13-аас 16 насны. Аа. За, зүр зүр 50 50. За, 50. Попкорн залгич. Тэгээ та бүхэнд удахгүй очно. Кинонд амар яг кино гэж Танай entertainment-ийн хүргэлтийн үйлчилгээ. Яасан их юм ярьд. Яасан их юм ярьд юм бэ одоо. Уучлаарай. Ямар том юм бэ? Аа. Үсээ задгаа тавьчаа. Задгаа тавьсан уус. Тэгвэл дээд үсээ задгаа тавьчихсан шүү дээ. Боож боо. А энэ үү би арай хойш нь ингээд сайхан хойш нь ингээд хамдсан байгаа байсан. Хошлон самарч байгаа. Үсээ босгочоо задгаа тавьчаа. Audition хэзээ билээ? Audition одоо 11 сарын 30 ерөнхийдөө дуусна. IGX явж байгаа юм. Тийм. IGX CGMN гэдэг онлайн бүртгэл явагдаж байгаа шүү. IGX CGMN дээр audition гэсэн бүртгэл байгаа. Тэн дээр нь онлайн shop одоо онлайн shop гэнэ. Онлайн бүртгэл явагдаж байгаа. Тэгээд та нар бүртгүүлээрэй. Авьяастай залуучууд бөгөөд хүүхдүүд Ганцаараа ярьж юм уу? Бидэд бүртгүүлээд тийм ээ. Тэгээ өөрсдийнх нь бас авьяас чадрыг бас үзүүлээрэй. Тэгээд нийслэлийн онцлог 30 40 44 сургуулиудаас явж өөрсдөө биеэрээ audition хийнэ. Удахгүй бас зарим сургуулиуд дээр очноо. Киногоо үзье. Тухайн үед киногоо үзье л та сонин юм. Хэдүүлэг хүмүүс юу? Сайн байцгаана уу? Манай кино театраар үйлчлүүлэхдээ доорх зүйлсийг анхаарна уу? Зя. Бид хоёр дууссан. Ээ гараад ирж байгаа та амар хөөрхөн болчих. Миний амар дулаан харагдсан. Би өдөр бол бас дээшээ ирж байхдаа овоо халууцсан. Тийм. Би арай бас өдөр нөгөө хар куртка өмсөж гарах гэсэн. Би яг Мэндэгийнх шиг ийм хар өнгөтэй куртк авсан байхгүй юу? Тэр нэг чинь амар зузаан байсан болохоор за би бараг халууцсан юм байж. Тэгээ чи гараад ирсэн чи амар тойршин. За бид хоёр хэвчээ одоо гялс замаараа нэг дэлгүүр мэлгүүр орчоол тэгэл камп руугаа очихгүй бол 7-оос ирсэн, тэгээ одоо цаг 9 өнгөрч байна. Нилээ хоцорсон. Кино нь ингээд таарчлаа та. Гэхдээ яг зайсан ойрхон л доо. Тэгээ одоо зүгээр шууд энэ дээшигээ бүр зайсан руугаа өгсөөл байгаа. Тэгэхээр гайгүй байх гэж бодож байна. Тэгэхээр амар хэцүү байхгүй. Ингэнгүүт надаа авраа гарах юм. Амраа бодоод тахтай тий. Миний муухай ингэ явчихтэй тийм. Ингэнгүүт авраа гоо тий. Яг Гаранд авар идэх байхгүй ингэснээс ингээ болж байгаа. За одоо таксиар очино доо. Таксиар машинтай явахгүй бол нохойтой тий. Тий. Нохой дайраад идэх сонь. Алхаж явах юм бол бас жоохон эвгүй газар алхах учраас яг тийм нүх сүх ихтэй газараар алхах тий. Алхвал жоохон бүтэхгүй. Яаж яхад энэ авьяас такси баригдах гэж амар хэцүү. Оо, сайн байна уу та? Учрал руу явж байгаа. Тий. Учрал руу. Учрал руу. Оо, цугларынхаа ах эгчтэй тарчлаа. Таньдаг хүмүүстэйгээ тарлаа. Амартай. Андаа хоцорч явж байгаа. За ирсэн. Яасан зэрэг мэрэг ирж байна тийм. Харин за сайн уу? Оо сайн сайн. Юу ч харагдах. Харин юу ч харагдах. Болрогч юм уу? Тий. За яг такси ярихгүй байсан чинь. Та гараад байгаа. Энэ ямар амар их цул хамт орчихвол юм. Харин Харин тэгэх юм байна. Би чи ганцаар ирчээ. За яаж явах вэ гэж. Би ганцаар ирсэн. Тий. Нэмээс. Тэр ирсэн баг шүү дээ. Тийм. За зөөлхөө алхаарай энэ чи. Тэр цус шороо амар ихтэй. Сайн над руу нохой дайраа тий. Гэхдээ яг азар уяатай байж тараал Би амар зөрлөө. Би яг Мэндэгийн хавь Мэндэ яа гэл чи би бүр амар хойш аа гэл зугтаагаа. За одоо өстэй ингээл өнгөрдөг юм байж гэж бодсон чи. Ашиг уяатай юм чи. Тэрний нохой уяагүйсэн бол тэгэл дуусаа. Сайн байна уу? Өөсөө яг аюу гой цэвэрхэн явж ирсэн чинь нохой дайраал хамгийн бүснэл авчих. Сайн ашгүй бодлогч надад ийм юм биш үү? Одоо дулаахан ашгүй. За бид тэр хичээлээ дуусгаад юм идэж байна. За шөнийн нэг тэгээ одоо энийг идээд энийг идээд унтлаа. Тэгэхгүй бол өглөө 7:30 юм идээд болчлоо. Одоо очиод гар нүрийнхээ саван шүдний оос ойзоо аваад шүд амаа угаагаад нүр амаа угаачаад тэгээд тэгэл унтана даа. Окей. За одоо өглөөний 8 болж байна. 7:30 хавьцаа босоод гар нүрээ угаагаад шүд амаа угаагаад тэгэл байж чинь. Тэгээд Ундрал бас арай босоогүй юм шиг байна. Тэгээ хөөтөө байна. Эвц одоо 8 болж байгаа. Тэгээ 9:30 хүртэл жоохон юм идээд за хоол ундаа зохицуулаад тэгээд 9:30-аас яг сургалт маань эхэлнэ. Тэгэхээр одоо жоохон юм идээд цай унд хоол ундаа болгооч. Өө. За. Гадаа мадаа. За тэгээд. Ингээд. Миний vlog эхэллээ. Чи vlog хийж байгаа юм уу? Тий. Пүр чор. Менди мэлсэнтэй нэгдсэн. Аа яа. Фантастик ээ. Хүн бүр vlog хийх. Аа тэгж юм. За бид хэд кампусаа гарч ирээд яах га явж дэлгүүр орохгүй явж байна. Яа юмнуудаа аваад гарч ирлээ. За бид хэд нэг ийм л газар байгаа юм даа. Пүү шороо. Йоо энэ бүр гэхдээ өчигдөр өрөө бүр яаж явж чадсан юм бол тийм ээ хөөх Явж чадхааргүй шүү дээ. Арай авчи минийхээс арай. Чинийх яагаад гайгүй болоо? Өндөр суудалтай. Наа чинь бараг бага орон джип юм шүү. Өчигдрийн явуулсан харанхуй хэсэг чинь энэ байна. Тэгээ нэг ийм л юм дундуур алхаад байлаа. Энэ нохой нь жоохон ууртай. Ууртай нохой нар. Яа энэ нохойны хоол мол идэх юм уу чи? Өө өөр хитэр гөлгнүүттэй. За манай камп ирлээ. Уцаа хоол хоол. Тэр нөгөө аймар нохой шүү дээ байга. Харин байг хөөгөө нагаад идэг. Зэвүүн нохой тэр. Алдуулсан юм. За бороо ороод юм. Гараа дээр ээ. За энэ бараг сүүлчийн бороо байх даа. Сүүлчийн бороог мөн найзтайгаа. Лээ. Бас 10 сар бороо бас хоор үзэгдэлтэй. 2018 оны 10 сар. Тэгээ би 16 насны төрсөн өдрөө би бороотой өдөр тэмдэглэсэн. Тийм. Тэр чи одоо хэдэн жилийн өмнө? Бараг 7 жилийн өмнө юм. Энэ жилийн үйл бас хавьгүй дулаахан юм тий. Тэ. За арай гайгүй дулаахан. Арай гайгүй байна. Тэр цаана маань зүгээр ман татцлаа. Гоё. 10 сарын дундуур чийгний үнэр үнэртэнэ гэдэг чинь та. Тийм байдгүй маа. Шороо морооч дарагцсан одоо. Хөөе, одоо сая iPhone-ы цаг гаргасан байхгүй юу? За одоо нэг цагийн дараа л цас ороод тэгээд хөлдөх юм байна. Чаа. <laughs> Яг бүр хамгийн сүүлчийн бороо. Хальт нэг зогсож үзье дээ бороо. Аймар нэг зуны Миний хүртэж чинь арай. Бороо нэвтрүүлдэг. Бороо нэвтрүүлдэг юм шүү. Энэ шууд нэвтэрч шít. <laughs> Одоо ингээл нэг сэлсэрчих юм биш үү? Зөө. За чи одоо бороотой өмсөхгүй юм даа. Нэг юм ярих га гарч ирсэн байхгүй сая. Аа юу вэ гэхээр бид хоёр ингээд кампынхаа дундуур ингээд нэг олигтой юм бичиж чадахгүй орж гараад яваад байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөөдөр өглөө эндээс гарах байхгүй өдөр. Нөгөөдөр нэг цаг өнгөрөөгөөд эндээс гарна. Тэгэхдээ яг влогоо үргэлжлүүлээ бичье гэж бодож байна. Тэгэхгүй бол ингээл өмцөн бичээл та нар ч гэсэн үзэхэд аймар ойлгомжгүй байгаа зү тэ. Кампаа дуусгаад эндээс гарч хөдлөхдөө влогоо бичээд дуусгая гэж бодож байна. За тэгээд үзсэн. Аа сүүлчийн бороотой кампын сүүлчийн дүрс за мэдэхгүй. За манай камп маань дууссан. Тэгээд бүгд ийшээ гарч ирээд тэгээд машин руугаа юм янз бүрийн нөгөө хөгжим хэрэглэсэн юм зөөгөөд тэгээд одоо ер нь хөдлөх тийшээгээ хандаад байж байна. Энэ надаа фокус. За тэгээд Ундрал нүрээ будаагүй наашаа ирэхгүй байна. <laughs> Тэгээд тийчээ зогсож лээ. За. <laughs> Тэгээд би энэ ч влогоо дуусгачихаас тэгээд би бас айгуу сонио 3 ходсоо болохоор нүүр мүр сонин л нар руу гарчвал муухай. Тэгээд сүүдэртэй ингээ ярьсаар гал дуусгач. За тэгээд үтсэн. Энэ удаагийн влог дууслаа. Баяртай. За өмнөх шиг thumbnail явах болчих. За. За. Тэгээ энэ удаагийн влог дууслаа. Тэгээд дараагийнхаа влогоор уулзацгаая. Баяртай. You should go back home, go back home, go back home, go. It's been there all along. You should go back home.